Сайн байцгаана уу эрхэм хүнд үзэгчдээ. Иргэд олон нийтийн хууль эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх зорилгоор бэлтгэн хүргэдэг хуулийн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн ярих сэдэв хуулийн этгээдийн улсын бүртгэлийн талаар ярилцсанаа. Өнөөдөр зочноор улсын бүртгэлийн ерөнхий газрын хуулийн этгээдийн улсын бүртгэлийн газрын ахлах улсын бүртгэгч Лавгсүрэн оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргье. За энэ өдрийн мэндийг хүргэе. Хуулийн этгээд гэж хэнийг хэлэх вэ гэдгээс эхлэе. За хуулийн этгээд гэж иргэний хуулинд томьёолсноор бол өмчлөлдөө буюу эзэмших, ашиглах, загтан зарцуулах эрхтэй тусгаалсан хөрөнгөтэй өөрийн нэрээр эрх эдэлж үүрэг хүлээдэг, үйл ажиллагаанаас бий болсон үр дагаврыг эд хөрөнгөөрөө хариуцдаг, за нэхэмжлэгч, хариуцагч байж чадах, тогтвортой үйл ажиллагаа явуулах ийм зохион байгуулалтын нэгдлийг хэлж байгаа. Тэгэхээр хуулийн этгээдийн улсын бүртгэл гэж юу хэлж байна гэхээр иргэний эрх зүйн чадвар гэж ойлголт бий. Хуулийн этгээдийн иргэний эрх зүйн чадвар улсын бүртгэл бүртгүүлснээр үүсээд хууль заасан журмын дагуу татан богдож улсын бүртгэлээс хасагдсанаар дуусгар болдог. Тэгэхээр хуулийн этгээдийн улсын бүртгэл гэдэг бол хуулийн этгээдийг үүсгэн байгуулагдах, түүний мэдээлэл дуруулсан өөрчлөлтийг бүртгэх, за мөн татан болгох, улсын бүртгэлээс хасах энэ бүртгэлийн нэг цогцсон үйл ажиллагааг хэлж байгаа. Хуулийн этгээдийг бүртгэдэг хэдэн төрөл байна вэ? За иргэний хуульд зааснаар хуулийн этгээдийг ашигын төлөө эсвэл дүрэн болон зорилгодоо нийцсэн үйл ажиллагаа гэдэг ашигын бус гэж хоёр ангилж байгаа. За ашигын хуулийн этгээдэд бол нөхөрлөл компани, ашигын бус хуулийн этгээдэд бол холбоо, санг, хоршоо орохоор ингэж хуульчилж өгсөн. За эдгээрээс гадна хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуульд зааснаар шашны байгууллага, төрийн байгууллага, албан газар, улсын төсвүүд үйлдвэрийн газар, аж ахуйн тооцоотой үйлдвэрийн газар, нийтийн эрх зүйн хуулийн этгээд, боловсрол сургалтын байгууллага гэх мэт хуулийн этгээдүүдийг улсын бүртгэл бүртгэж байна. Компани байгуулах эсвэл хамтраад төрийн бус байгуулахад бол заавал улсын бүртгэлд очиж бүртгүүлжээж үйл ажиллагаа нь эхлэх юм, тийм үү? Тэгээ заавал улсын бүртгэл бүртгүүлснээр иргэний эрх зүйн чадвар нь үүснэ. Улсын бүртгэл бүртгүүлээгүй байж ямар нэгэн эрх зүйн харилцаанд орох боломжгүй байна. Ер нь улсын бүртгэлийн ерөнхий газар маань энэ хуулийн этгээдийн бүртгэлээ ямар хэлбэрээр зохион байгуулдаг? Хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хууль зааснаар улсын бүртгэлийн үйлчилгээг биечлэн буюу цаасан хэлбэрээр эсвэл цахимаар ингэж авч болохоор зохицуулсан. За манай улсын бүртгэлийн ерөнхий газар нийслэлд бол 32 цэгээр, за орон нутагт бол 21 аймгийн төв, за 200 гаруй суманд бол хуулийн этгээдийн бүртгэлийн үйлчилгээг үзүүлж байна. За үүнээс гадна цахимаар бол төрийн үйлчилгээний систем болох e-бизнес цахим системийг ашиглаад хуулийн этгээдийн бүртгэлийн үйлчилгээг үзүүлж байна. Одоогоор бол нэг 44 үйлчилгээ, 12 л авалгааг бол нийт 56 үйлчилгээг бол цахимаар үзүүлээ явж байна. Яг өнөөдөр Монгол улсын хуулийн этгээдийн бүртгэлд хэдэн байгууллага гэх юм уу бүртгэлтэй байна? За өнөөдрийн байдлаар улсын бүртгэлийн мэдээллийн санд бол нэг 274 мянга гаруй хуулийн этгээд бүртгэлтэй. 274 мянга. За үүнээс 70-80 орчим хувь нь бол компани байна. Нөхөрлөл бол нэг 5 мянга гаруй, хоршоо 15 мянга гаруй, төрийн бус байгууллага 25 мянга гаруй. За үлдэх нь бусад хуулийн этгээд төрийн байгууллага, албан газар, сан гэх мэт хуулийн этгээдүүд бүртгэлтэй байна. Онлайнаар бүртгэж болж байгаа юм чинь гадаадаас жишээ нь Монголд үйл ажиллагаа явуулах компани гадаадаас бүртгүүлж болох уу? Гадаад улсад байгаа монгол иргэд бол Монголиад нэвтрэх эрхээ авсан иргэд бол үйлчилгээ авах бүрэн боломжтой. Монголигаар хураар дамжуулж нэвтрээд хуулийн этгээдийн нэрийн хүсэлтийг илгээх, шинээр хуулийн этгээд үүсгэн байгуулах, үүсгэн байгуулсан хуулийн этгээдийн мэдээлэл дурлсан өөрчлөлтийг бүртгүүлэх ийм боломж бол бүгд нээлттэй байна. Гадаад иргэний тухайд Монгол улсын хилээр нэвтэрсэн
гадаад иргэнийг гадаадын иргэн харьяатын газар бүртгэж аваад e-регистр гэж олгож байгаа. Энэ e-регистрийн даваа мөн одоо e-Монголиод бүртгүүлээд энэ ирэхээрээ улсын бүртгэлийн үйлчилгээ бас цахимаар авах боломж нь бас нэгдсэн. Шинээр одоо компани хууль этгээд байгуулахад иргэд нэр авна гэдэг маш одоо хэцүү давхардл ихтэй гэдэг одоо оноос нь нэрээ давхцал байгаа эсхийг шалгуулахад одоо нэлээ хугацаа орж ийн гэсэн юм гомдлуудыг нэлээ яриад идэг. Энэ юу нь яг ямар учиртай? За хууль этгээдийн нэрийг иргэний хуулийн 27 дугаар зүйл, хууль этгээдийн улсын бүртгэлийн тухай хуулийн 13 дугаар зүйл, за мөн засгийн газрын 2018 оны 339 дугаар тогтоолоор батлагдсан хууль этгээдийн нэр баталгаажуулах журам гэсэн ийм одоо хууль журмуудаар зохицуулдаг. За хуулиараа бол хууль этгээдийн нэр ижил төсөөтэй байж болдоггүй, бусдыг төөрөгдүүлэхээр ижил төсөөтэй байж болохгүй гэсэн ийм зохицуултаа. За иргэдийн зүгээс бол одоо маш одоо easy хэлбэр нэрүүдийг бол авахыг хүсдэг. Гэвч энэ нэрүүд нь одоо аль эрт улсын бүртгэлтэй байгаагаас болоод одоо бухимдах ийм асуудлууд гардаг. Жишээ нь төмөр гэсэн хуулийн этгээд байхад төмөр групп, төмөр холдинг, төмөр корпорац гэж одоо баталгаажуулахгүй ижил төсөөтэй гэж үзнэ. Монгол, ЭМН, ЭМЖЛ гэх мэт одоо Монгол гэсэн утгаар одоо бас ялгаж баталгаажуулахгүй. Тоогоор бас ялгахгүй. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжээр ялгахгүй. За холбоо сангийн тухайд бол үндэсний одоо нийгэмлэг холбоо гих мэтэр бас ялгахгүй. За зарим тохиолдолд одоо үгийн үндсээр бас ялгахгүй гэсэн. Геолог гэж бүртгэлтэй байхад одоо гео гэж аавна. Эколог гэж бүртгэлтэй байхад эко гэж аавна гэсэн ийм асуудлууд гардаг. Энэ тохиолдолд бас ижил төстэй гэж үзэж баталгаажуулахгүй гэсэн ийм зохицуултуудыг бол тусгаж өгсөн байдаг. Зарим иргэд шүүмжлэлтэй хандаад байдаг энэ түүхэн улсуудынхаа те одоо хаадуудын нэрээр бас иргэ аж ахуйн гэж нэр авч जैन ер нь бол хүндэтгэлтэй хандах хэрэгтэй гэдэг зүйлийг ярьдаг. Энэ дээр хоригдсон зүйл байгаа юу? Хаадын их хаадын нэрээр ч юм аа те хууль этгээдийг баталгаажуулахгүй гэсэн ийм зохицуулт бол байхгүй. Иргэд маань энэ хуулийн этгээдийг бүртгүүлэхэд ямар материал бүрдүүлж одоо улсын бүртгэлийн газар хандах хэрэгтэй вэ? За хуулийн этгээд шинээр үүсгэн байгуулахад хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуулийн 16 дугаар зүйл заасан баримт бичгийг бүрдүүлэх хэрэгтэй. За энд бол ямар баримт бичиг байна вэ гэхээр за нэрийн баталгаажуулалтын хуудсыг эхлээд авсан байх хэрэгтэй. За баталсан маягтын дагуу өргөдлийн маягт байгаа тэрэг бүхэлнэ. За тэмдэгтийн урамж төлнө. Эрх үхээ этгээд буюу үүсгэн байгуулагчийн шийдвэр тогтоол байх хэрэгтэй. За үүсгэн байгуулах баримт бичиг буюу гэрээ дүрм 2 байх хэрэгтэй. Эдгээрийг бүрдүүлээд нийслэлд бол түрүүний дурдсан 32 цаг дээр орон нутагт бол орон нутгийн бүртгэлийн хилцэн сумынхаа улсын бүртгэгчтэй за мөн цахим e-бизнесээр бас хандах боломжтой. Ер нь бол хамгийн чухал нь хуулийн этгээдийг байгуулахад нэрийн баталгаажуулалтыг хамгийн ихэнд хийх хэрэгтэй байна тийм үү? Хамгийн түрүү нэрийн баталгаажуулалт. Саяхан бас би нэг аж ахуйн нэгжид одоо үүсгэн байгуулах гээд судалсан. Онлайнаар нэрийг бол одоо e-Монголоор дамжуулаад нэрийн баталгаажуулалтыг хийж байгаа юм байна тийм. Хийж байгаа. Байгуулчихсан хуулийн этгээдэд өөрчлөлт оруулах тохиолдолд одоо яадаг вэ? Жишээ нь компани үүсгэн байгуулагч нар, төрийн бас байгууллагын үүсгэн байгуулагч нар ингээд солигддог тийм үү? Энэ тохиолдолд ямар өөрчлөлтүүдийг хийх ёстой вэ? Ер нь хуулийн этгээд ямар үүрэгтэй? Хуулийн этгээдийн мэдээлэлд оруулсан өөрчлөлтийг бүртгүүлэхэд бол хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуулийн 22 дугаар зүйл заасан баримт бичиг бүрдүүлэх шаардлагатай. За энд бол маягт байна, улсын тэмдэгтийн урамж. За эрх үхээ этгээд буюу хувьцаа эзэмшигч эсвэл өдөрдох зөвлөлийн тогтоол шаардлагатай. За тэгээд тухайн мэдээлэлд оруулсан өөрчлөлтийг тусгасан баримт бичгийг шаарддаг. За энэ мэдээлэлд оруулсан өөрчлөлтөө бүртгүүлэхийн тулд ажлын 15 өдрийн дотор бүртгүүлэх шаардлагатай. Хэрвээ энэ хугацаанд бүртгүүлээгүй тохиолдолд зөрчлийн тухай хуулиар бас 501-ээр торгохоор ингэж хуульчилж өгсөн байна. Хуулийн этгээдийн улсын бүртгэлийг хасах за одоо бүртгэлээс хасах зохицуултууд байна те. Ямар тохиолдол ер нь хасаад байна? Холбогдох хууль зааснаар бол 2 тохиолдолд хасж байгаа. Нэгдүгээрт бол татан болгож улсын бүртгэлээс хасна. За энэ бол шүүхийн шийдвэрээр юм уу? Өөрийнх нь эрх үхээ этгээдээс гаргасан шийдвэрийн дагуу хасах процесс.
За нөгөөх нь бол өөрийнх нь оролцоогүйгээр буюу хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуулийн 26 дугаар зүйл заасны дагуу улсын бүртгэлээс асдаг. За энэ ямар зохицуулт байна вэ гэхээр санхүүгийн тайлангаа 8 буюу түүнээс дээш улирал дараалан гаргаагүй харилцаг санхүүгийн байгууллагад илгээж баталгаажуулаагүй хуулийн этгээдийг сангийн яамны жагсаалт гаргаад манад ирүүлэх юм. За энэ нэрвүүлсэн жагсаалтыг манай улсын бүртгэлийн байгууллага өөрийн цахим нууцаараа 6 сар зарлана. За энэ хугацаанд тухайн хуулийн этгээдээс бид нар цаашаа үйл ажиллагаагаа явуулмаар байна. Битгий хасаач гэдэг хүсэлтэд гаргаагүй. Эсвэл бусдад төлөх өр төлбөргүй. Дампуурлын хэрэг маргаан үүсээгүй. Тайлангаа нөхөж гаргаж эрх үхээ байгууллагад баталгаажуулж хөрвүүлээгүй энэ хуулийн этгээдүүдийг шууд хасгаар ингэж зохицуулсан. Улсын бүртгэлээс өөрсдөөс нь шалтгааллахгүйгээр ийм тохиолдол хасах нь байна тийм ээ. Санхүүгийн тайлан 8 удирдал гэдэг бол 2 жил дараалал гэсэн үг тийм. Тий, санхүүгийн тайланг бол 8 удирдалыг бол 2 жил гэж. Тий, 2 жил. Хуулийн этгээдийн бүртгэлтэй холбоотой нэг мэдээлэл бэлтгэсэн байгаа. Энэ мэдээллийг бас үзэгчдэд сонирхуулъя. Хуулийн этгээдийн улсын бүртгэлийн статистик мэдээлэл 2025 оны 10 дугаар сарын 25-ны өдрийн байдлаар улсын бүртгэлтэй байгаа нийт хуулийн этгээд 273,270, хувьцаат компани 315, хязгаарлагдмал хариуцлагатай компани 216,127, үүнээс гадаадын хөрөнгө оруулалттай 9,574, төрийн бус байгууллага 25,385, төрийн өмчит аж ахуйн тооцоотой үйлдвэрийн газар 78, орон нутгийн өмчит аж ахуйн тооцоотой үйлдвэрийн газар 418, төрийн байгууллага албан газар улсын төсөвт үйлдвэрийн газар 5193, нөхөрдөл 5128, үүнээс гадаадын хөрөнгө оруулалттай 7, хоршоо 14,678, хадгаламж зээлийн хоршоо 330, сан 1631, үйлдвэрчний хэвлэлийн байгууллага 1889, шашны байгууллага 625, хэвлэл мэдээллийн байгууллага 667, боловсрол сургалтын байгууллага 914, эрдэм шинжилгээний байгууллага 2, засгийн газар хоорондын байгууллага нийтийн эргэцэн хуулийн этгээд 16, татан бөөгдөж улсын бүртгэлээс хасагдсан хуулийн этгээд 50,768 тус байна. Иргэдийн дунд бас нэг ийм асуудал нэлээд түгээмэл байгаа даа. Мэдээлэлд нь өөрчлөлт оруулах, одоо хүмүүс нь солигдох, удирдах зүйлийнх нь, гүйцэтгэх захирлынх нь мэдээлэл солигдох, банкн дээр үйл ажиллагаа явуулах, данс дамаг тэмдэг авахаас ахгуулахад анх байгуулсан одоо хүмүүсийнх нь мэдээлэл дахиж хэрэг болдог. Ямар шаардлага тавиад энэ хүмүүс аль өмнөх 10-20 жилийн өмнөх материалаа ингээд гинт хайх болдгийг. Хуулийн этгээдийн мэдээлэлд оруулсан өөрчлөлтийг бүртгэхэд за ялангуяа төрийн бус байгууллагын мэдээлэлд оруулсан өөрчлөлтийг бүртгэхэд удирдах зүйлийн шийдвэр тогтоолыг шаарддаг. За манай төрийн бус байгууллага иргэдийн зүгээс өмнө нь ямар хүмүүс удирдах зүйлд оруулснаа одоо мартах, санах ийм тохиолдлууд байна. Энэ тохиолдол хэн байснаа мэдэхгүйгээс одоо бухимдах, улсын бүртгэл рүү дахин очих ийм тохиолдлууд гардаг. Угтаа бол энэ баримт хүчиг бол өөрсөн дээр хадгалагдчих байх ёстой л баримт хүчиг шүү дээ. Энэ хуулийн этгээдийн ямар мэдээллүүдийг нь бүртгэдэг юм. За хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуулийн 10 дугаар зүйл дээр хуулийн этгээдийн хувийн хэргийн агуулгыг хуульчилж өгсөн байдаг. За энд бол хуулийн этгээдийн нэр, регистрийн дугаар, төрөл, хэлбэр, үйл ажиллагааны чиглэл, үүсгэн байгуулагч, за үүсгэн байгуулах баримт хүчиг буюу дүрм, гэрээ, хаяг, салбар төлөөлөгчийн газар, за мөн гүйцэтгэх удирдлагын мэдээлэл, за эцсийн өмчлөгчийн мэдээлэл, эрх үхээ байгууллагаас одоо хориг тавьсан бол хориг тавьсан цуцгалсан мэдээлэл, за хяналтын улсын байцаагчийн одоо дүгнэлт, торгуул шийтгэрийн хуудас гэх мэдээллүүд бол хувийн хэргийн агуулгад хамаардаг. Гадаад улсын иргэд Монголд аж ахуй нэгж хуулийн этгээд байгуулах эрхтэй юу? За гадны хөрөнгө оруулалттай компаниуд чинь байгаад байгаа шүү дээ, тий. Энэ дээр ямар шаардлага тавигддаг юм? Хөрөнгө оруулалтын тухай хууль дээр гадаадын хөрөнгө оруулалт аж ахуй нэгж гэсэн ойлголт байгаа. За гадаадын хөрөнгө оруулалт аж ахуй нэгж гэдэг маань Монгол улсын хууль тогтоомжийн дагуу байгуулагдсан тухайн гаргасан хувьцааны
25 буюу түүнээс дээш хувийг нь гадаадын иргэн хуулийн этгээд эзэмсэж байгаа. Хөрөнгө оруулагч тус бүр $100,000 буюу түүнээс дээш хэмжээний төгрөгтэй дүүцхүүс одоо валютаар хөрөнгө оруулсан ийм хуулийн этгээдийг гадаадын хөрөнгө оруулалтын хуулийн этгээд гэж тооцохоор хуульчилсан. За одоо манай гадаадын хөрөнгө оруулагч нар ямар асуудал үүсдэг вэ гэвэл $100,000 буюу түүнтэй тэнцэх хэмжээний валютыг оруулж ирсэн тэр баримт бичгийг бүрдүүлэх дээр нэлээд асуудал үүсдэг. За улсын бүртгэлийн байгууллагаас энэ баримтыг яаж нотолж өгнө гэхээр банкар бэлэн мөнгө шилжүүлсэн дансны хуулах болно банкны тодорхойлт. Эсвэл гайлаар бэлэн мөнгө эсвэл бараа бүтээгдэхүүн оруулж ирсэн бол гайлын одоо мэдүүлгийг үндэслэж бүртгэж байна. Хуулийн этгээдийн эцсийн өмчлөгч гэж нэг ойлголт байгаад байна. Энийг иргэдэд маань та тайлбарлаж өгөөч. Эцсийн өмчлөгч гэж юу хэлж яах вэ гэхээр мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэлтэд тэмцэх тухай хуулийн 3.1.6 4/1 гэсэн заалтууд байна. За ингээнээр тайлбарлавал тухайн хуулийн этгээдийн нийт хувьцааны дийлэнхийг дангаараа буюу бусадаа хамтран өмчилж байгаа этгээдийг. За энийг тогтоох боломжгүй бол одоо гол шийдвэрүүдийг гаргаж байгаа үр ашиг шимийг хүртэж байгаа этгээдийг. За энэ хоёрыг тогтоох боломжгүй бол гүйцэтгэх удирдлагыг хэлнэ гэсэн хуулийн заалт. Тийм учраас яг энэ заалтын дагуу бид нар УБ-12 гэж маягт бүглүүлээд эрх үхэн этгээдийг нь бүртгэж байна. За өнөөдрийн байдлаар нийт бүртгүүлүүл зохих хуулийн этгээдийн 78 орчим хувь нь бол эцсийн өмчлөгчөөр бүртгүүлээд байна. Ер нь эцсийн өмчлөгч гэдэг бол хувь хүн гэсэн үг үү? Дандаа иргэн л байхаар. Иргэн байх хэрэгтэй. Хуулийн этгээд байх боломжгүй. Нийслэлийн хэмжээнд 9 дүүргийн 32 цэгээс орон нутагт 21 аймаг 207 сумаас хуулийн этгээдийн улсын бүртгэлийн үйлчилгээг үзүүлж байна. Хуулийн этгээдийн бүртгэлийн нийт 62 үйлчилгээний төрлөө 43 төрлийн үйлчилгээ, 12 төрлийн лавлгаа, нийт 56 төрлийн үйлчилгээг цахимаар буюу төрийн үйлчилгээний систем e-бизнесээр дамжуулан үзүүлж байна. Цаашид хуулийн этгээдийн нэр баталгаажуулах, системд улсын бүртгэгчийн оролцоогүйгээр хуулийн этгээдийн нэрийг хиймэл оюун ухаанаар шүүлт хийх, баталгаажуулах үед давхардал болон ижил төстэй байдлыг илүү наривчлан таних, шийдвэрлэх, автоматжуулах, нэрийн шинжилгээг сайжруулах зорилгоор AI шийдлийг нэвтрүүлэх зорилт тавин ажиллаж байна. Бидний урилгыг хүлээж авч энэ хуулийн этгээдийн улсын бүртгэлийн талаар одоо иргэдэд маань хэрэгтэй мэдээллийг өгсөн танд баярлалаа. Баярлалаа. Хуулийн цаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээр эргэн уулзтлаа. Баяртай.